Монголын үндэсний олон нийтийн радио телевизэн ММБ спорт цуваг Монголын хөл бөмбөгийн холбоо хамтран хөл бөмбөгийн тэл хичээлийг хүүхдүүдэд зориулн заах гэж байна. Тэл хичээлээр дамжуулан хүүхдүүдийн бие биелдэртээ анхаарч спортоор хичээллэж эрүүл мэндэд анхаардаг зөв дадлыг төлөвшүүлэхээр зорж байгааг салбарынхаа онцолж байна. Тэл хичээл 6-р сарын 1-ээс эхлээд ММБ спорт цуугаар хүүхдүүдэд хүрнэ. Өнөөдрийн байдлаар 900 гаруй хүүхэд хөл хорионд байна. Хөл хорионд байгаа хүүхдүүдийн хувьд дасгал хөдөлгөөн хийх нь багасч хөдөлгөөний дутагдалд орж байгаа гинж мэрэгжилтнүүд анхааруулдаг. Тэгвэл хүүхдүүдийн дасгал хөдөлгөөнийг дэмжих зорилгоор хөл бөмбөгийн тэл хичээлийг хүүхдүүдэд зориулн зааж байна. Хөлбөмбөгийн спорт маань бол ерөнхийдөө хүүхэд багчууд, залуучууд бол маш сонирхдаг болсон дэлхийн номер 1 спорт шүү дээ, тийм ээ. Тэгэхээр яг одоо орон нутагт байгаа тэр хүүхэд багчууд бол одоо яг мэрэгжлийн төвчний багш нар очоод хичээл заах тэр боломж бол тэр болгон байдгүй. За яг одоо ингээ манай шилэгдсэн одоо шилдэг хөлн бүгчд маань өөрсдөө одоо бас нэг хичээлээ сайхан боловсруулад хүүхд багчуудаа бас ингээд хүргий. За тэргээд одоо тэр хөдөө алслагдсан суманд сууж байгаа хүүхдэд хүргий гэсэн ийм байдлаар бол бид нэр цааш та бас хамтарч ажиллахаар төлөвлөж байна. Нийтдээ 30 цуврал хичээлийг үзүүлэхээр төлөвлөжээ. Тэл хичээлээр хөл бөмбөгийн анхан шатны мэдээллээс эхлүүлэн мэрэгжлийн тоглогчийн бэлтгэлийг хүртэл заах юм байна. Улан улсын нөхцөлд бол 6-аас 7 тоо хүүхдүүд эхэлдэг бол Монголд бол яг тийм 6-7 тоо гэхээр хитрхи бас Монголд одоохондоо гэж нэвтэрч амжаагүй учраас 7-8 тоо ч юм уу тиймэр хүүхдүүд 7-8 тоогоос хулаал явах юм. Юунд хэрэгтэй бүхэл юм хөлн бүгд хэрэгтэй юм байна. Тэгээд багийн спортод хэрэгтэй юм байна. Хүүхд хувийнх нь хамгуулалт бас хэрэгтэй. Бүхэл юмнуудыг ер нь энэ салаар нүүзүүлэх хичээж байгаа бид нар. Үндэсний орны тэмдэглэлээр дамжуулаад тэл хичээлийн одоо үр дүн ур чадварыг өндөрт үнэлэх цаашаагаа хөлбөмбөгийн спортоор хичээлэх хүмүүс олон гарч ирэх байх гэж бодож байгаа. Монголын хөлбөмбөгийн үндэсний шигшээ баг дэлхийн аварга шалгаруулах тэмцээний урьдчилсан шатны тэмцээнд оролцох эрхээ авсан байна. Хөл хорионоос болж бэлтгэлийн төрөө хугацаанд тасалдсан тамирчид өнөөдрөөс бэлтгэлээ эхлүүллээ. Түүнчлэн улсын онцгой комиссаас үзэгчгүйгээр тэмцээн явуулах аль биесны зөвшөөрлөө авсан байна. Монголын үндэсний олон нийтийн радио телевизийн ММБ спорт цугаар хөлбөмбөгийн тэмцээнүүдийг дамжуулан үзэгчдийн хүртээл болох юм байна.